Сайн байцгаана үзэгчдээ. Мандала подкаст эхэлж байна. Манай өнөөдрийн зочноор Монголын уламжлалт эмнэлгийн сургалтын Мамб Датсан төвийн хамблам Монгол улсын хүний гав яатимч Нацгдорж хамбыгаа ураад байна. Танд өнөөдрийн мэнд хүргье. За баярлалаа. Тэгэхээр таны судалдаг энэ ухаан Монголын уламжлалт хангаа ухаан, энэ зурхаа ухаан, энэ нарийн ухааны үүднээс хүн гэдэг бодгал ирнэ. Яг юу вэ? Тэгэхээр манай бүдгийн гүн ухаанд болоод уламжлалт хангаа ухаанд бол хүн гэдэг бодголын тухай бол их авч үзсэн байдаг. За энэ төрөл бодгол нь бол яг үнэн чанартай маш урд төрлөөсөө маш холбоотой. Тийм учраас бол 6 зүйлийн хамаг амьтныг бол энд авч үздэг. 6 зүйлийн хамаг амьтан дотроо хамгийн дээд хамгийн чухал төрөл гэдэг нь бол хүмүүний төрөл гэж байна. Яагаад гэж ийм нөхдөр амьтан болгон бурхан болох ийм ерөөл буянтай боловч хүний төрөл дээр л олно гэж байна. Тэрнээс тэнгэрийн төрөл дээр юм уу, тэр тамын төрөл дээр юм уу гэ бусад төрлүүд дээр нь бол бурхны гутаг тэр хамгийн үн цэнтэй төрлийг бол олох боломж бол байхгүй. Тийм учраас хүний төрлийг бол хамгийн чухал төрөл, хамгийн сайн ухамсарт буян төрлөл гэж авч үзсэн байдаг. Тэгэхээр бид нар бол энийг аваад үзэхдээ хүн төрлөхөтөн бид нар бас өөрийнхөө энэ төрлөөр бахархаж амьдрах нь бол маш чухал юм байна. Тэрнээс нь энэ төрөл ийм олддгүй төрлийг олж авчаад тэгээ энэндээ гутаж гунирч амьдрна гэдэг бол бас өөрсөндөө маш гим үзэж байж байгаа энийг ийм илрэл болдог байхгүй юу? Хүний насны хэмжүүр гэж хэмрэл ундаа гэж. Сүнс сүлд гэж. За одоо энэ уламжлалт ангаа ухаанд яг юу гэж бас арай нэг өөр маягаар хэлвэл хүмүүнийг сайхан амьдарч явахт нь бол хамгийн чухал юм бол юу гэж байгаа. Нас байна, үйл байна, үйл. За тэгээд буян байна гэж байгаа. Энэ гурван зүйл бол хүний амьдралд хамгийн чухал зүйлээ л гэж манай уламжлалт ангаах хүн бол авч үздэг. Тэгээд насан тэгвэл ямар учиртай юм бэ? За үйл нь ямар учиртай юм бэ? Буян нь ямар учиртай юм бэ гэхээр нас бол жишээлбэл амийг амьдруулж яадаг тэр хэмжээ бол ерөнхийд нь хэлж авч үзэж байгаа. За тэгсэн мөртлөө амьны насны хэмжил барагдаад ирэх нэг асуудал байна. Гэтэл нөгөө үйл үйлдэлүүд үлийн үрн бас барагдах гэж бас нэг юм байна. Тэн дээр буян нь барагдах гэж. Энэ гурван харилцаа хамааралтай зүйл хамгийн бодууштай хамгийн чухал зүйл нь бол буян байдаг. Жишээлбэл хүний үлийн үр болоод өөрсдөө бидний бие хэл сэтгэлээр хийж байгаа бүх үйлдэлүүд үхэл гэдэг чинь тэр бүх зүйлүүд бол зогсож байгаа байхгүй юу? Гэтэл үйл нь барагдсан байж хаад насных нь хэмжээ хаягдал нь байж их юм бол хүн амьдраад байдаг. Үйл нь барагдаад насны хэмжил барагдаад ингээд үхэл ойртоод ирэх тохиолдолд буян нь байгаад байх юм бол бас амьдраад байдаг. Тэгээд хэрвээ харин буян талаасаа барагдаад эхлэх юм бол нөгөө хоёр нь дагаад хомстоод тэр хоёр нь бол дагаад үхэл бидэн дээр ирж байгаа. Тийм учраас эндээс харахаар нөгөө түрүүнд иржсэн тэр эрдэнэт хүний төрөл чинь бол өөрөө буйны төрөл учраас буян гэдэг юм биднийг амьд байхад ямар чухал юм бэ гэдгийг л маш сайн бодуустай. Энэ дээр бас нэг тодруулаад хэлэх юм бол нөгөө эрдэнэт хүний төрөл дотор чинь хоёр сувг байна гэдээ ойлгочих л та тийм. Ямар сувг байна вэ гэхээр нэг нь цэврийн усны хоолой гэдэг шиг нөгөөх нь бохирын хоолой гэдэг шиг ийм хоёр зүйл хүний амьдрал нөлөөт. За би тэр бохирын гэж байгааг нь бол манай номонд юу гэж хэлсэн гэхээр ингэж хэлсэн байж байгаа. Хоёр түүтгэр гэж үзэж байгаа. Хоёр түүтгэр нь дахиад тэгвэл нэг хоёр нь юу юм бэ гэхээр нэгдүгээрт нь бол Нисванысын сэтгэлүүд гэж байгаа. 84 мянган Нисванысын сэтгэл гэж авч үздэг. Тэгээд тэр Нисванысын сэтгэл нэг байна. Хоёрт нь бол юмыг үл мэдсэн ойлгоогүй нэг ийм түүтгэр байна л гэж байгаа. Тэгтэл бас нөгөө талд нь тэр сайн
цэвэр гэдэг шиг зүрх сэтгэл чинь бол биднэрт чуулган, хоёр чуулган байгаа. Тэр нь бол буйны чуулган, бэлэг бүлгүүний чуулган гэдэг одоо хоёр чухал юм биднэрт байна. Тэгэхээр энэ хоёр зам мөрдөр бид нар бол өнөөдөр амьдарч яваа. Гэхдээ энэ хоёр зүйл бол хоёулаа хүний зүрх сэтгэлд байж байгаа. Намшид нь байж байгаа. Тэр намш нь бол яаж ирэхдээ урд төрлөөс, завсрын төрлөөс орж ирсэн, зуурдын төрлөөс орж ирсэн намшинда хідэн галав дамжаад төрөл авсан өөрийнх нь тэр хийсэн үйлдэлүүд нь бас тэр ДНХ-д нь одоо бичигдсэн байж байгаа байхгүй юу? Тэгээд ирэхдээ энэ замбуулан дээр ийм сайн төрлийг олоод ирсэн бол яагаад бид нар ингэ зовоод байгаа гэдэг асуулт гарна үсттэй. Тэ? Гэхдээ хичнээн хүний сайн төрлийг олсон боловч бид нар тэр хоёр чуулган шиг бүх юма цэвэрлээд ариусгаж болоогүй төрөл байхгүй юу? Тийм учраас муу Нисванысын төрлийн хувь биднэрт бас тэр намшид нь байж байгаа учраас төрөөд гараад ирэхэд замбуулийн ертөнц энэ орчлон гэдгийг бол Бурхны ном авч үзэхдээ бол ер нь орчлон бол зовлонгийн мөнч нартай л гэсэн. Энэ бидний амьдарч байгаа энэ хүмүүн төрлөختөө сорилын юм шүү. Яг энэ сорилын төрөл. Тэгээд хэрвээ жишээлбэл бид нар ингээд энэ хүний сайхан төрлийг олцоод энэ орчлон дээр гараад ирэхээр орчлог эргэн тойронд орчлон зовлон байгаа. Мөн чанар байж байгаа. Тийм учраас тэр тал руу ороход нөгөө Нисванысын хоёр түүтгэр чинь зүгээр биднийг дэмжиж байгаа байхгүй амар отоод л байж. Отоо зүрээсээ тэрийг хөгжүүлэх гээ тэрэнд нь алга ташаад одоо ингээд хийлэх гээд нь шүү дээ. Энээс яа салах юм бэ гэхээр дээдийн номыг үзээд айгүй өндөр боловсралтай болох юм бол энийг өөрөө хорих юм нь бас нөгөө талын нөгөө сайн юмд нь байж байгаа байхгүй. Хэрвээ бид нэр энэ сайн төрлөө улам сайн болгоод энэ орчлон ертөнцөөс явъя гэх юм бол нөгөө хоёр чуулганыхаа тэр сайн талыг хөгжүүлээгүүд бас тэр нь биднэрт байж байгаа. Боломж нь энд байж байгаа учраас бид нар энэ дээр одоо аль замаа сонгоод байна гэдэг нь л бидний одоо тэгвэл энэ хоёр бас холилддаг нэг юм байна. Бас нэг гарц байгаа. Хоёулаа холилдсон. Одоо урд насны түүтгэрч холилдоод явж байгаа. Энэ яваа насны сайн юм ч бас явж байгаа. Урд төрлийн сайн юм ч байж байгаа. Гэхдээ л энэ дээр бол бид нар ухамсараараа дээд ухамсар төрлийнхээ хэмжээнд дандаа энэ зөв талаа одоо авч явах нь бол хамгийн чухал юм байна. Гэхдээ энэ буйны талаа яахаа гэвэл яг одоо энэ ургамал шиг одоо бид нар ургамлыг одоо усалж जैन те нарны илч байна, салхины хэмжээ таарж जैन те тэгээ хөрсний үржин шимэн таарж байгаатай яг адилхан бид нэр тэр буйныхаа одоо чуулганыг аривжуулах нь биднэрт л байна. Цаг цөвөн цаг гэж нэг юм зүйл одоо яригддаг. Тэгээ энэ цаг үеийн хүмүүс одоо таны сая ярьдаг энэ юмд хэрд үүсэж ухаарч амьдарч чадж байгаа бол гэж асуумаар. Тийм тэгэхээр цэвүүн цагт бол хамгийн одоо цэвүүн цагийн 5 евро энтергээд авч үздэг л дээ. Тэгвэл тэрд бол бас нэг сэтгэл нь цөв болно гэж нэг авч үзэж байгаа. Үзэл бодол нь цөв болно гэж байгаа. Үзэл бодол цөв болно гэдэг чинь ёс суртахуунгүй болж эхэлнэ л гэж байгаа. Ёс суртахуунгүй болоод ирэхээр нөгөө төрөний ярьдаг тэр хоёр түүтгэрийнх нь юм л аривжна. Тэгэхээр энэ дээр бол цэвүүн цагийн амьтад яах юм бэ гэхээр өвчний одоо бас цөв болно гэж байгаа. Тэгэхээр энэ цөмөн цаг гэдгийг бид нэр бие хэл сэтгэл гурвынхаа үүднээс сайн болгыг бол сайн болох бас боломж нь байна. Тэгвэл нэлээ ухамсар, хүч чадал, ухамсар зарж тэрнийг сайн болгоно. Тэгэх юм учраас эрүүл сайхан амьдрал сайн үеиг бол бас төвчээр гэдгийг бол маш ойлгох хэрэгтэй. Тэгэхээр ягаад нөгөө цаг цөмөн цаг гэдэг энэ талаар асуу гэхээр та тэр их олон жилийн өмнө шувууны ханиад гэж гарах үедээ эрүүл мэндийн нэвтрүүлгээр бас уулзаж ярилцаад та надад нэг юм одоо санаж байгаа болов уу? Ийм одоо өвчин зовлон гарнаа. Шалтгаан нь энэ байна. Засах одоо арга нь энэ байна. Гэт надад судар үзүүлж хэлсэн та санаж нэг өнгөтэй шувууны зурагтай, гахааны зурагтай тэр чинь бүр ковидоос аль өмнө штэ. Тэгээд тэр болоогүй юмнуудыг надад үзүүлээд судар дээр ингээд тайлбарлсан байдаг гэж ярьж ирсэн. Тэр утгаараа би цөөн цаг гэж асууж байгаа. Цаг зөвдгөр ийм өвчин гарнаа гэдэг. Бид нар бол 2009 онд байхаа H1N1 гэдэг халдварт өвчин гарахад бас би эрүүл мэндийн яамд хөсөлтөнд тавьж яаж ороод манай мам дацсан эмнэлгийн эмчнэр ороод
тэнд баг болж ороод тэгээд тэр ээжнийгээр өвдсөн хүмүүсийг хөсгөтөр одоо орсон. Тэгээд тэнд эдгээгээд бас бүр одоо юу гэдэг нөгөө сэхэнд байсан хүнийг хүртэл авч эдгэж бид нар ингэж л явлаа. Энэ яаж яана вөхтөр Монголын уламжилт ангаа авах хэдэн мянган жилийн өмнө бурхтуудын айлтвар тэр бодисатва нарын гэгээрэлд хүрсэн одоо тэр өндөр хэмжээний мэдлэгтэй болсон бурхад бодисатва нарын хийсэн ном бол ямар ч эрен үед одоо үннээр байдгийг тэр утгаар л бид нар тэрийг одоо эдгэж байгаа. Сая одоо ковид дээр бид нар бас орсон уламжилт ангаа авахыг би одоо энэ мөнгө сайхан сайтыг болох үед нь бас хэлээд тэгээд ороод зөвшөөрөл аваад ингээд ороод цэргийн асуудал дээр орсон. Гэхдээ бид нар бол тэнд бас энэ өвчнийг одоо эдгээсэн. Гэхдээ эдгээхдээ бол таны дөрөнд хэлжсэнчлэн бид нар тэр яг судар номонд юу гэж бичсэн, яг одоо халдварт өвчнийг яаж эдгээх тэр зарчим нь байгаа, ямар юм хийгээд ямар шин тэмдэгтэй өвчнүүдийг яаж эдгээх үү гэдэг энэ зарчмыг барайл одоо ингээд эдгээсэн. Тэгээд Монголын уламжилт ангаа ухааны салбарт бол Мам Татсан эмнэлгийн эмчнэр одоо их хамгийн түрүүлж орж зам өмөр гаргаад тэгээд 3 сар гарan амжилттай ажилласны дараагаар манайс уламжилтын салбарын бас энэгээр эдгэж болох юм байна гэдэг тэр замыг л одоо гаргаж өгч ингэж л орж олон хүн тусалсан доо бид нар. Тэгээд тэр судар дээр Сарсан Багийн зураг байсан санагдаж байна. Хааны зураг байсан. Ковид гарахаас хэдэн жилийн өмнө уулзж ирсэн биз дээ. Гэтэл ийм ингээ одоо ирээдүйд ингэж гарах юм аа. Тухайн үед одоо тийм байдгийг багтаал гэж бодож ирсэн. Тэгэл амьдрал дээр батлагдсан гэдэг утгаараа би агуу юм байна. Монголын уламжилт ангаа ухаан гэж. Тэр одоо бид нар бас ингээд энэ байгальд бол маш их нян вирус бол байж идэг тийм. Тэр бас тухайн цаг үеийг одоо хүний буруутай үйл ажиллагаанаас болж бас хүн төрөлхтөн нөлөөтэй байхаас гадна вирус бактерийг үүсгэдэг тийм юмыг одоо сэтлийг хүмүүс хийгээд энэ одоо чухал гэж судалж агаад тэрнийг одоо хүн төрөлхтөнд ямар нэгэн байдлаар ашиглах юм айл бидний номонд одоо хэлсэн байж байгаа. Бүр англиар нь хэлсэн. Ийм одоо хор одоо дэлгэрэх юм бол ингэж эмчлээрэй гэдэг юм одоо ингээ хэлсэн л байдаг юм да. Одоо бас л түрүү чинь бид тэр ярьсантай адилхан одоо ирээдүйн цагтаар бас ийм зүйл одоо бас муу амлаж байгаа юм биш тийм ээ. Ер нь зүйл гарнаа. Ийм юм шиг бас л одоо юмнууд байдаг юм байна да. Тий, тэгээд бүр одоо айлтцсан. Одоо дараа энэ ирээдүйн цагтаа бидний үе биднээс хойш бас тий одоо 200-300 жилийн дараа янз бүрийн тохиолдлуудад бол маш аюултай өвчнүүд бий болох талаар их айлтцсан л байдаг л да. Утад туйлгаад мундаг хүмүүсээ одоо бичвэлтэйсэн байх. Монгол хүмүүс ингэж бичсэн байдаг юм уу? Төвд хүмүүс бичсэн байдаг юм уу? Эсвэл энтхээс улбаатай байдаг юм уу? Энэ талаар та хэлж. Тэгэхээр энэ ангаа ухаан ч бол бурхны одоо 10 их ухааны 5 их ухаан дотор нь орж ирдэг салбар л да. Тийм учраас бол энд одоо бурхтуудын тэр тусмаа одоо манал бурхны болоод бусад одоо бурхан бодисатва нарын айлтсан асар олон тэр онол шүн байна л да. Тэр шүн онол шүнг одоо Монголын болоо төвдийн энэтхийн эрдэмтэн мэргэд энийг дэлгэрүүлж бас хийсэн номнооч зөндөө байдаг. Тэр утгаараа бол тэгээд нэгэн цаана нэг онол шүн нь байж байгаа учраас тэрнийг одоо дэлгэрүүлээд ингээд аваад явуулсан энэ зүйлүүдийг бид нар ч гэсэн одоо тэр урдахтай нь хойдохтай нь ингээд бүгдийг л одоо харж судалж ил байгаа байхгүй. Тэгэхээр энд л бол асар олон мэдлэг бол байдгийм байна. Бид нар харин энэ мэдлэгээ одоо өөрсдөө бас орхигдуулсан бас л одоо цагийн үйлсийг дагаад одоо энийхээ эсрэг болсон үе Монголын ард түмний хувь тавиланд бас байж л байгаа шүү дээ. Тэрний нэг нь бол бас уламжилт ангаах байна шүү. Тий. За тэгэхээр монголчуудын туулсан зам мөр одоо социализмыг тодорхой хэмжээнд тууллаа. Энэ цаг үеийн янз янзын байдалтай холбоотойгоор олон удаа их тийм өв уламжлал үнцэнтэй зүйл бас мартагдсан. Цагийн ирэхээр үзэл сурталын одоо зориудын ойлголтоор хүмүүсийн хандлагыг өөрчилсөн гэдэг яриул бас олон зүйл байна л да. Тэгэхээр энэ бүгдийг сэргийгч явж байгаа одоо олон хүмүүсийн нэг нь бол та. Тэгээд туулсан
зам мөр шулуун дардан байгаагүй байх. А үрдүн гэж бол айхтар чухал зүйл байна. Яаж нэхээр Европын өндөр хөгжилтэй орнуудаас танаа эмнэлэг дээр бас хүмүүс ирж эмчлүүлдэг. Тэгээ энэ талаар та тодруулаач. Их л өндөр хөгжилтэй улс орны хүмүүс ирдэг болохоор зэрэг их л өөр учрах шалтгаан байдаг болоод ирдэг байх таа гэж бодох юм. Тэгэхээр одоо бид нар бол энэ Монголын уламжлалт тангаа ухааныг 3000 жилийн тэртегээс бас ингээд авч хөгжүүлж ижээ. Тэгээд бас нэлээд өндөр сайхан хөгжлийнхээ төвшөнд мэдлэгтэй явж яхад нь бас улс төр болоод манай түүхийн бас нэг баланс өдөр татсан. Тэгээ 38 оноос хойш энэ чинь бүрэн 20-д ингээд явцсан байдаг. Тэгээ 90 он хүртэл чинь бас одоо хэцүү нуугдмал тийм байлаа шүү дээ. Тэгээд үлж өгшөөрсөн, энийг үзий ядсан, олон кино хийсэн. За тэрнийх нь дүр төрхч одоо надаар бас ингээл хүмүүсийг заримдаа үзэж байгаа чи одоо надыг нэг сэрэлтийн дүрээр л хараад байх юм даа. Ингээл ярьж байгаа. Сэрэлт киноны ламын дүр. Зэргээр л харж байгаа. Тэгээд одоо энэ ангаах бас их зовлон үтсэн л дээ. Түүхэн бол. Тэгэхдээ энийг бид нэр одоо бий болгох гэж бас олон жил одоо зүтгэлээ. Ялангуяа энэ ардчлалын буйнаар 90 оноос энэ сэргсэн. Тэгээд ийм ард түмэн тэрний эсрэг болсон салбарыг бий болгоно гэдэг бол асар их. Тэгээд энэ салбарыг бас яг ном ёсоор нь одоо ингээд болгоод аваад явна гэдэг бол маш чухал юм байна. Энийг цааш нь авч явахын тухайд таны саяын хэлдгээр тэр гадаадын олон хүмүүсийг хэн эмчлэх нөхдөр манай нөгөө сургуулийг төгссөн эмчнэр чинь эмчилж байна. Бас гадаад эмчнэр танад сураад байх шиг байсан тийм ээ. Гадны оюутнууд сурж Польшоо төгссөн балгаар бүр нэг Франц настай хүн төгссөн тий. Ингээд тэгэхээр энийг ингээ эдгэхэд одоо манай Отчмарам сургуулийг төгссөн хүмүүсийн бас нэг 30 гаруй эмчнэр дэлхийн 15 орнд яг уламжлалтаар тэр улсын эрүүл мэндийн салбарт нь ажиллаж байна. Эн чинь монголчуудын одоо асар том бахархал юм. Тэрнээс гадна одоо гадны маш олон хүмүүсийг манай мам татсан эмнэлэг бол эдгээсэ. Энэ бол Монголын ард түмэнд үлдээж байгаа хамгийн том өв соёлыг тэд нэр ирээдүйд одоо авч явах юм байна гэдэгт л одоо бат итгэлтэй байгаа л да. Ямар ч байсан одоо хуучин шиг тасараад ингээд нэг яах нь мэдэхгүй болохгүй гэж байна шүү дээ. Болохгүй. Тэр сайхан тийм ээ. Одоо тэгтээ би бас нэг зүйлийг ойлгосон. Одоо зөвхөн энэ эмчнэр энэ амгаах ухааныг сурахаас гадна ерөөсөө бидний одоо энэ ард иргэд мэн энийг сурснараа бас ойр зуурын амьдралдаа хэрэгжилжүүлэх энэ их нарийн мэдлгүүдийг сурчих юм бол хүүхдээ ч гэсэн өөрөө тэмцээ зүгээр гэр дотроо эрүүл байх юм сурах юм байна. Тийм учраас би ер нь Монголын хамгийн том өв соёл юунд үлддэг юм бэ гэхээр тэр үндэстэн ясны ард иргэдийн дунд байсан мэдлэг ухаан өөртөө хэрэгжилжсэн ухаанд үлддэг юм байна гэж бодоод энэ жилээс одоо энэ ард түмэндээ одоо жоохон соён гэгэрүүлж энд байж байгаа нөгөө нууц гэж хадгалж байгаа юм аа. Ер нь тэднэртээ үлдээ гэж бодож байгаа. Тэр нууц өвцгээд бидний багш нараас дамжуулж авсан тэр нууц юмнуудаа ер нь нууцлахаасаа илүү ард иргэдтэй одоо бас хүртээх нь бас миний үүрэг юм байна л гэж одоо бодоод байгаа ш. Тэ? Тэгэх юм бол энэ юусоо тэгэл хэдэн зууны дурш одоо тэр ард иргэд чи өөрсдөө тэрний чинь ач тусыг хүртэж чинь. Тэгэхээр тэр чинь тэгэл ард иргэдэл тэрийг авч явдаг л ийм л түүх юм байна шүү дээ. Тэгэхээр орчин үеийн амгаахын шинжилгээ ухаанд одоо лусаас гаралтай бас өвчин зовлон байна гэж үзэхгүй. Хандлагууд нь өөр. Тэгэхээр хамгийн гол сонирхоод байгаа зүйл энэ гадны өндөргөлтэй улс орнуудын эмчнэр ийм байдаг юм байна гэдгийг одоо бас хүлээн зөвшөөрöd байна. Тий. Энэний цаана өөр нэг учир шалтгаан байна гэж бас ихэнх эмчнэр бас анзаараад байгаа шүү дээ орчин үеийн. Тэгэхээр та энийг тодорхойлооч. Жишээ нь орчин үеийн шинжилгээ ухаанд болохоор лусаас гаралтай өвчин гэж угаасаа байхгүй гэж үзнэ шүү дээ. Үгүй нэг утгаараа. Тий. Энэ юу яаж байна? Энэ шинжилгээ ухаан бас айгүй олон юмыг судалж байна. Судалж байгаа шүү. Сүүлийн үед ялангуяа. Тий. Яагаад судалж байгаа нөхдөр чинь тэр өнгөрсөн лөө манайхан
маш их орж үзэж байна. Энэ дэлхийн нийт ер нь ямар юм байсан гэдэг юм яриад байгаа байхгүй юу? Тийм учраас одоо жишээлбэл би дараа сая асуултыг дэлгэрүүлээд ярьж өгье. Одоо энэ шинжлэх ухаан юуг олцсон бэ гэхээр яг үнэн шартаа би бол бодохдоо үүдийн үрийг бол эдгээр олцсон байна гэж бодож байгаа. Яаж ийм зөвшөөрсөн байна? Хүлээн зөвшөөрсөн. Тэгвэл үүдийн үр гэж хэлэхгүй. Арай өөр нэршлэр. Хүний ДНХ-г нь бол судалсан. За. Хүний ДНХ-нуудын судлаад үзэхдээ одоо таны ДНХ, миний ДНХ ингээд юусоо хүн болгоны ДНХ өөрөө хоорондоо хязгаарт авахцдаггүй юм байна. Өөр байдаг юм байна гэдэг чинь манай бурхны шишин юу гэж хэлсэн бэ гэхээр хүн болгоны үүлийн үр бүгд өөр шүү дээ гэж альтсан. Ерөөсөө яг нэг хүнтэй авь адилхан үлийн үр гэж бол байхгүй гэдэг тоо. Ингээ альтсан. Тэгэхээр энэ шинжлэх ухаан бас асар олон юмыг одоо судалж байна. Сайн сайхан сэтгэл, сайн сайхан юмдар тэр нэг зүрх дараад байна шүү дээ. Тэр чинь буддизмын яг хэлсэн юмтай яг таарад байгаа байхгүй. Зүрхэнд сэтгэл байдаг юм а гэдэг. Тийм учраас бол зүрхийг бол сэтгэлийн орон гэж одоо манайх авч үздэг. Үр хүүхэд минь яаж явах нь оноо мэднэ, үүлийн үр нь мэднэ гэж ингэж манай аав бол одоо тэгж ярьдаг. Бид нар тэгээд би тэр номыг ч одоо манай ангаах ухааны номон дотор байна. Тэр чинь одоо номлолын үндэст нь бүр их гоё хэлсэн. Тэрний тухайлбал тэр чинь бол гэхдээ арангийн сэмлэ намшиж өнгө. Өөрийн чинь сэтгэлээс намш гарна гэж байгаа байхгүй тий. Тэгээд яаж ийм нөхдөр эцэг эхийн цагаан улаан туслаас бол бие нь л бүтдэг юм аа л гэж байгаа. Сэтгэл яадаг юм бэ гэхээр зуурдын төрлөөс орж ирж байгаа маа гэж байгаа. Тэгэхээр намш гэдэг нь одоо сүнс үү? Сүнс. Тэгэхээр сүнс чинь бол яаж ийм нөхдөр одоо сүнсийг ингээд судлаад байна л да. Нар сарнаас хүний эрхтэнд яад нөлөөлөд байгаа гэдгийг судлах хэрэгтэй. Тэгэнгүүт энэ одоо орон гэж тайчдаг байхгүй юу? Энэ биш ээ. Манай удамжилт байгаа хүн бол нар сарнаас нөлөөтэй байгаа. 28 одноос бидний өнөөдрийн тав дээр ярьж байгаа энэ цаг хугацаач нөлөөтэй байгаа. Тэндээс асар олон хүч одоо харилцан хамаарлууд байж байгаа байхгүй. Тэгтэл нөгөө урд насны үүдийн үр нь хамааралтай. За тэгэнгүүтээ урд насны үүдийн үр дотор чинь бас асар олон юм байж байгаа. За тэгээд тэрүүний таны тэр асууж байгаа энэ лусын өвчин болоод өвчин дотор одоо хэдэн зүйлийн дөрвөн том зүйл байдаг. Тэрний нэг нь наадах чинь байхгүй. Нэг нь бол урд насны үеийн үрээс олсон өвчин байна гэж үзэж байгаа. Тэгтэл одоо энэ төрөл дөөрөө өөрөө олж байгаа бас нэг өвчин байна. Гэтэл нөгөөх нь яаж ийм нөхдөр бас нэг өвчин боловч нэг тодорхой хэдэн хугацаанд ирээд тэр нь эмчилгээ аваад явчих. Энэ насндараа олсон өвчний нүүдүүд ангаагаад эдгээгээд наслуулах болцоонууд байж байгаа байхгүй. Гэтэл нөгөөх нь бол бүгдэд нэрийцсэн одоо гадны шалтгаантай ад дотор байна гэж. Тэр дотор чинь лусын адууд байж байгаа. Лусын адын өвчин бол асар том хүрээний өвчин байхгүй. Яг тэр засны хийдэг юм уу эсвэл эмийн нөгөөл тэгэл тэр идэгдэг байхгүй. Тэр байдаг л өвчин. Бид нар энэ мартагдсан юм шүү. Энэ ер нь худлаа шүү. Орчин үед ийм байх чи юунд тийм ярддаг гэхээсээ илүү таны мэдхүйг утгаар бүрийн лүгүүн гүнзгий ороод явал тайлэгдэхгүй зөндөө байгаа юм байна. Тий. Ер нь тэгээд хараа нөгөө түрүү дээрсэн нөгөө нэг зүрхэнд байж байгаа сэтгэл гэдээс тэр чин гэрэл энерги байх. Бүр цацраг тэр чин. Одоо тий намш чинь гэрэл. Тэр гэрлийг бид нар нөгөө түрүүнд ярьсан тэр нөгөө хоёр түүтгэрээр ягаад байх юм бол гэрэл нь ингээл багасаал тэгэл хүний хувь тавилан өөрөө жоохон гутарж байгаа байхгүй. Манай энэ эзэн ч одоо яатсан юм бэ? Одоо надыг нэг ийм сайхан төрөл би ч одоо гэрэл гэгээтэй ийм сэтгэл штэ. Тэгтэл манай эзний хийж байгаа энэ үйл нь буруутаад миний гэрэл одоо багасаад байна л гэж одоо яаж байгаа. Тэгээ гэрэл нь тэр багасаад ирэхдээ хүний царай зүс муухай болдог, өнгө царай зүс нь доройтдог, өвчнөд нэрвэгддэг. Тэгээд юу яадаг? Нөгөө бодсон санс ажил үйлсэнд бүтдэггүй гэдэг ингээд бас нэг ийм том хүрээл бий болчихдог. Тэ? Нөгөө энергийн саатал мат тэгээд тэр энерги хүч ерөөсөө ингээд сарнихын сарнаад эвдэрх нь эвдрээд ингээ явчихна те.
юмнаас хамаарахгүйгээр, хүнээс хамаарахгүйгээр ч юм уу те. Альва юмнаас хамаарахгүйгээр амьдрахгүйгээс л хойш. Энийг бэрийн зурхаа гэдэг нэг ёс байна. За зарим залуучууд бол ерөөсөө тэр ямар хэрэгтэй хайр сэтгэлтэй байх тал болно шүү дээ гэдэг. Та энэ дээр нэг яриач. Наадах чинь асар чухал мөртлөө яг тийм бэрийн зурхаа гэдээ байдаг юм да. Тэгээ бэрийн зурхаа гэдэг чинь яг л түрүүний нөгөө ямар гариг эрхсдээр төрсөн ямар үеийн урд үеийн үрэн тээж яваа хүн ямар бас хүнтэй суухтаар энэ дундаас одоо амьдрал нь бүр цэцэглээд урт настаад хоёулаа одоо амны хувьд, биеийн хувьд, эргэтэн эд агуурсны хувьд, зохицлын хувьд хиймэрлундаа тэгээд одоо үр хүүхдийн тавилан энтрээрээ одоо ямар байна гэдгийг зурдгийг. Ингээд харахтаар за бүр болохгүй гэсэн юм байна. Ярьж хөөрөөд нэг ингээд нэг ойлголцоод явдаг хүмүүс байдаг. Бүр нэг тодорхой хэмжээнд дутагдал үүсдэг ойлголцоход. Ойлголтын зөрүү гарч ирээд байдаг. Харилцан хамаарал, хандлага. Тэгээ энэ бүгд чинь нэгэн тал одоо тэр чинь гэр бүл болж байгаа хоёр хүн тэр дундаас үр хүүхэд гарна. Тэгээд энэ насыг туулна. Тэгэхээр чинь одоо их л нарийн ухаан шиг байгаа. Тэгээд чиний нэг айхтар хүмүүс нэг тоохгүй байна уу? Энийг одоо би ард түмэндээ юу гэж хэлэх гэж байна вөхтөр энэ бас тоохгүй байж болдгоо хамгийн анхааруулжтай зүйлээ гэдгийг одоо хэлье. За нэгдүгürt хоёрт нь энийг бол заавалчгүй авч үзээрэй. Авч үзэхгүй байж байгаа бид нар заавалчгүй тэр зовлонтой хэсэг рүү очиж ингэж явдаг бол одоо бас зүйл. Тэрээс гадна бас энэ орчин цаг үед хүн болгон одоо хайрлал гэдэг. Гэхдээ амьдрал дандаа тэр хайрандаар тэгж бэлгэж идэг энэ зам мөр биш шүү. Нэгэн л хүмүүс хоорондоо харилцан хамааралтай байдаг, нэгнээс хамаарч амьдрдаг болохоор тэр нийлэмжийн асуудлыг л урдчлал зурцсан. Энийг бас нэг юм хэлье. За. Нэгэнт ингэж суудсан бол одоо төвчээрийг л ихтэй засвас арга ухаан байдаг ба. Төвчээрийг л одоо барьсаар байгаа л тэгэл амьдралыг дуусгах нэг бол. Тэгээд төвчээр. Тэгээд төвчээрийг ингээ гаргаад байхтар чинь хүний сэтгэл өөрөө уярдаг, хүний сэтгэл өөрөө зөөлрдөг те. Тэргүүрээ бол дахиад тэр хоёр чинь сайхан байх. Тэгэхээр бид нар зөвхөн энийг 100 насны амьдралыг нэг за зурхай нь одоо таараагүй юм бол байдгаа гэж зурхайг нь хэлчихээ тэрнийг урьдчилсан хэл. Суудсан тохиолдолд яаж эв түнжинтэй байх вэ гэдэг юм ал одоо их эрхэмлүүл одоо аяг хагарчихтар яаж бид нар болох вэ те. Аяг хагарахад их амарх те. Тэрийг бүтэн байлгаад одоо 100 жил нэг аяган дуuna гэдэг бол бас овоо шүү дээ тий. Төвчээр ухаан. Тийм боловсрол гэдэг. Тэгэхээр сэтгэл тэр жинхэнэ тэрийг гоё ойлгыг бол жинхэнэ тэр хайр гэдэг тэр нэн жасарлын сэтгэлийг амтан богдыг энерги бурхны тэр хилээд байгаа сэтгэлийг эндээсээ гаргах нь бас тэр хоёр хүнд чинь байх шүү дээ. Нөгөө сайн өрөө тариад явах. Тий, сайн өрөө тариаж. Тий. Муу юм аа жоохон ингээ устгах чинь л эсвэл хойш нь тавьчин тий. Тэгж явах нь бол маш чухал гэж л одоо бодож штэ. За студид маань хүрэлцэн ирж сонирхолтой сайхан яриад л гисэн танд их баярлалаа. Уламжлалт ангаах ухааны төлөө хийж байгаа ажил үйлсэд их амжилтыг хүсье өрөөё. Баярлалаа. Баярлалаа. Та бүхэндээ ад жаргалыг хүсье өрөөё. Мандала подкастын ээлж дугаарыг хүргэлээ. Дараагийн нэвтрүүлгээр эргэн уулзъя. Баяртай өсгөжтэй.